Хэрхэн бол маань Татамаар л намайг заяа гэдэг Microsoft-ийн ажилтсан. Өнөөдөр та бүхэндээ хэрхэн Microsoft Edge-ийг татан ашиглахын талаар дэмог хийх шийдлээ. Дэмог хон баг зэрэг Microsoft Edge-ийн талаар мэдээлэл өгөхийг хүслээ. Та бүхний сайн мэддэг Internet Explorer анх 2015 онд Microsoft Edge болгон шинжилсэн. Харин энэ жил 2020 оны 1 сарын 15-нд Microsoft Edge-ийг Chromium based болсныг бол олон нийтэд бол зарласан байгаа. Та бүхний сайн мэддэг Google компани маань анх Chromium үнэгүй нээлттэй software project-ыг бол эхлүүлж ирсэн. Өнөөдөр дэлхийн томоохон компаниуд болох Opera, Firefox, Microsoft Edge, өөрсдөө Google-ийн Chrome бол Chromium based байгаа. Тэгээ өнөөдрийнхөө дэмэгээр та бүхэндээ айл алах их мэдээллийг өгөхийг хичээлээ. Тэгээ асуух асуулт та бүхэн байх юм бол доор үлдээгээрээ тэгээд хамтдаа дэмрэг орцгоё. Таны компьютер дээр байгаа веб браузераас эхлээ хайн. Таны харж байгаачлаа яг одоо бол би Chrome-ыг ашигласан байна. Хэрвээ танд Mozilla, Firefox байгаа бол Safari байгаа бол та ашиглаад хайлтан дээр нь Microsoft Edge download гэж хайгаад гараад ирэх ёстой. За та бүхэн download хийхээс өмнө дарахаас өмнө веб хуудсыг хараарай. Яг одоо би ногооноор ингээ highlight хийж байна. Яг одоо болохоор microsoft.com гэсэн албан ёсных нь веб хуудаснаас нь download хийхийг та бүхэндээ highly recommended. Учир нь гэх юм бол та хууль вебсайтнаас хурамч Microsoft Edge татах юм бол нэгдүгээр таны компьютерт вирус орж ирнэ, хоёрдугаар бүрэн хэлбэрээр ашиглагдахгүй. За ингээ хэдүүлээ веб хуудас руу оръё. За оронгууд шууд танд Windows 10 дээр татаж авах шууд томоор ингээ цэнхрээр гараад ирнэ. Гэхдээ танд Windows 10 байхгүй бол зүгээр тань Windows 8.1, Windows 8, Windows 7, Mac OS, iOS, Android гэх мэтчлэн энэ сонголтуудаас та шууд download хийх боломжтой. Жишээлбэл та MacBook дээр бол энэхүү одоо сум доошо заасан сумн дээр та дараад download хийх боломжтой. Та өөрийнхоосоо сонгоод та ямар бүтээгдэхүүн хэрэглэдгээс шалтгаалаад та бүхэн татаад үзээрэй. Татаад маш амархан дараал privacy statement дээр та accept хийгээд download хийгээд тэгэл болоо. Та бүхний үнцэгт харж байгаачлаа энэ дээр та болонгууд нь open гэдэг. Microsoft Edge татсны дараа та браузераа нээгээд ерөөхдөө бол юм төстэй харагдана. Тэгээд цааш тайлбарлахын тулд хамгийн түрүүнд хийх алхам маань хэрвээ та өөрөө хувийн лаптоп болон компьютер дээр PC дээр та ашиглаж байгаа бол өөрийнхөө Outlook-ийг энэ дээр sign in хийж болно. Шууд ороод public байсан ч гэсэн sign in хийчихэд буцаагаад гарах боломжтой. За тэгээ хэдүүлээ энэ дээр sign in хий. Энэ дээр дараад за та өөрийнхөө имэйлийг сонгоно. Тэгэл дараа болоо. Би өөрөө өдөр тутамдаа хэрэглэдэг бодлоо. Яг одоогийн байдлаар бол надаас л пассворд асуусангүй. Би өөрийнхөө сануулчдаг болохоор гэхдээ танд зөвлөхөд хэрэг таны компьютер хамгаалалт сайтай биш бол та битгий пассвортаа сануулаарай. За өөрөөхөөрөө хийгээд за та аккаунтаа хийсний дараа юу өөрчлөгдөх вэ гэхлээр би яг өөртөө тохирсон зүйлүүд маань буцаад орж ирнэ гэсэн үг. Жишээлбэл дэлгэцэн дээр цаг агаар гарч ирж гин. Бас энд нэг жижигхэн тоос гараад ирж гин те. Энийн талаар би багаар та бүхэндээ тайлбарлаад явчих. За юуны ихэнд зүүн талын дээдлийн хэсгээс энэ одоо 9 цэг байна те. Энэ дээр хэдүүлээ дараад тэгэнгүүт та Outlook sign in хийчингүүд танд үнэгүй Office-ийн ингээ боломжууд танд гараад ирж байгаа. Outlook, Word эдгээр бүгд маань web хэлбэрээр үнэгүй та ашиглаж болно. Хажуу талд нь цаг агаараа CSS, Fahrenheit шууд тухайн та
газартаа сонгож болно. Аялж байгаа үед маш тохиромжтой санагддаг. За энэ хажуудалд байгаа номерыг хэдүүлээ дараа энэ Microsoft Rewards гэж хуудас байгаа. Нэг би баг зэрэг тайлбарлаад өнгөрье гэж бодож байна. Энэ маань яадаг вэ гэхээр та хайлтан дээр хэр их олон юм хайн тэрнгээрээ та оноо цуглуулдаг. Оноо цуглуулаад цуглуулсан оноогоороо юм худалдаж болдог. Microsoft-ийн одоо stores дээр онлайн stores нь та хүсэж байгаа юм хайж авч болдог. Ийм давуу талтай байна. За ийшээгээ хэдүүл яваа дараагийнх нь болохоор хажуудлын settings. Энд ихтэй зөвхөн пэйжн дээр гарч байгаа settings яг бүр Microsoft Edge-ийн settings гэсэн үг биш. Энд харагдах байдлын settings. За одоо жишээлбэл focus гэдэг харангууд ямар ч мэдээлэл зураг байхгүй шууд танд илүү анхаарал энгийн байлгахын тулд за inspiration руу оронгууд AI системээр цаанаасаа ингээд маш гой төрлийн зургуудыг гаргаж ирдэг. Эдгээр зургуудын талаар та бас мэдээлэл авч болдог. Энэгээр дамжуулж би маш олон түүхийн дурсгалт газруудыг сурч авч ирсэн байгаа. Маш сонирхолтой. За дараагийн information. Энэ маань л шүү мэдээллийг төрүүлж тэний дэлгэцэнд гаргаж ирнэ гэсэн үг. Та хэрвээ зураг байлгыг байлгаж болно. За иймэрхүү байдлаар та сонгож болох нь. За customize руу ороод та өөртөө тохируулж болно. За эхний сонголт маань авах юм бол show quick links гэд хэрвээ та энд байгаа таны өдөр тутам ашигладаг линкүүдийг та харуулмааргүй бол унтраачч болно. Хэрвээ зураг одоо энэ зураг айгүйх сатааруулаад байна гэх юм бол та зургаас унтраачч болно. Бас show greetings одоо яг одоо энэ цаг агаар гарч ийн бас тэнийг компьютер өглөө нэг good morning гэд гараад ирдэг те good morning so and so гэл эсвэл good afternoon ч юм уу цаг агаартай хамт гараад ирдэг. Тэрийг та хармааргүй байвал яг одоо энэ дээр байгаа хэсэг байхгүй болчихж байна гэсэн үг. Тэгэхээр та илүү өөрийгөө фокуслах боломж өгч чинь гэсэн үг. Миний хувьд бол зурагтай, greetingsтэй байх тэр нь их амар санагддаг. За даашгаа content хэсэгтэр visible гэсэн сонгохоор таны дэлгэцэн юм байна. Хэрвээ headings only гэх юм бол мэдээлэл маань алга болоо зөвхөн зураг гарч ирж байна. Тэгээ content visible only scroll гэхээр та доошоо ингэ яваад мэдээлэлээ харж олоо. Нөгөөх нь content off. Ингээд та доошоо маусаараа явуулах гэсэн ч гарч ирэхгүй. Гэх мэтчлэн сонголтуудтай байна. Би өөр хувьд бол content visible on scroll байлгахаар айгу амар байдаг. Тэнгүү шууд тань энэ доор цагаанаар ингэ сануулна. Personal news and more гэдэг. За энэ дэлгэцэн дээр одоо жишээлбэл би сая ярьжсэн энэ зурагны талаар мэдээлэл авъя гэвэл энэ хайлтын icon-аа icon-аар ингээд дарчингууд мэдээллүүд нь энэ хаанхын ямар газар байдаг гэд гараад ирдэг. Маш сонирхолтой санагддаг надад. За юм байна. Энэ доор нь болохоор таны өдөр тутам ордог линкүүд те сайтууд маань ингээд байж байгаа. Хэрвээ та өөрийг нэмий гэх юм бол энэ дээр дараад нэрийг өгөөд URL адресийг өгөөд за энэ дээр хэлээд жишээ авч YouTube-ийг за YouTube-ийг энэ дээр заяа гэж биччихье. Та өөрийнхоороо хүснээрээ хадгалчих болно те. Тэнгүүд одоо та шууд дарангууд YouTube руу орж байгаа те шууд гих мэтчлэн та ингэж болох нь. За хэрвээ та энийг байлгамааргүй байвал дараад итгэжүүлээд зөвөр л та ингэ очихоор итгэж чинь л та. Ингээ очиод хажуу талын 3 цэг байна те. Eclipse гэдэг те. Eclipse дээрээ дараад нэрээ сольж олно. Аль эсвэл бүр устгаж олно. Устгасны дараа болохоор танд сануулна та буцаагаад энийг болиулах уу гэ хэрэг та за буцаага болчих хэл анд өгөх юм бол буцаагаад гаргаад ирнэ.
ахиад 3 цаг дээрээ дараад ингээ устгах боломжтой. Энэ дээрээ дараад нэмээд гэх мэтчлэн. За энэ линкийг хармааргүй байвал заавал custom руу орох шаардлагагүй. Энэ хажуу талтайгаа дээшээ заасан суман дээр дараад таны линк байхгүй болчихно. Энэ чинь танд сануулад quick links гэдэг энэ дээр буцаад арах юм бол линкүүд мань гараад ирэх. Гэх мэтчлэн ийм сонголтуудыг та өөртөө хийж болох нь. За энэ маань эхний хуудас байлаа. Дараа доошоо хэдүүлээ. Мэдээлэл рүү оръё. Та миний сонгосон сонголтоор бол эхлээ би зураг, дараад нь мэдээллийг маусаараа доошоо гаргаж ирдэг. Таны сонголтоос шалтгаалаад янз бүр гарч ирнэ. За мэдээлэл гэ тэрний my feed гэдэг дээр бол мэдээж өдөр тутмын таны мэдээлэлүүд гарч ирнэ. Тэрний хажуу таад personalize гэж байгаа. Энэ дээр дарангууд мэдээллийг хүснээрээ та өөртөө тааруулж болно гэсэн үг. Одоо энэ бол зөвхөн миний сонирхож мэдээллийг авдаг сувгууд маань байна. Гэхдээ энэ донд одоо жишээлбэл би маркетс гэдгийг сонирхгүй байх юм бол хажуу талын нэмхийг буцаагаад дарангууд ногоон гэрэл унтраад энэ одоо агч миний дэлгэцэн дээр гарч ирэхгүй гэсэн. Наг мөнтэй адилхан та өөрөө ямар мэдээлэл сонгохыг мэдэхгүй бол 100 гар талын энэ хэсгүүд дээр та өөртөө customize хийж болно. Жишээлбэл recommended for you гэдэг энэ чинь ихэнх хүмүүсийн уншдаг сэдвээс тааруулга гаргаад ирсэн сонголтуудаас та сонгож болно. Үгүй бол мэдээлэл, entertainment, sport, business, finance гэдэг энэ хөө зүйлүүдээс та өөрийн сонирхсан сэдвэрээ хэм үений талаар та сонирхож байвал фитнес гэдэг сонгочтой. Сонирхчайл хажуудлахтаар дараад ногоон босвол тэгээд энэ доор танд сануулна. Нэмэгдлээ гэ. За энэ хөө зүйлийг та өөртөө тааруулж болох нь. За мөн бас сонирхолтой нэг зүйл нь гэх юм бол таны локейшн. Хэрвээ та хүсвэл локейшнаас сонгох юм бол таны яг байгаа газрын мэдээллийг цаг тутамд гаргаж ирнэ. Та нэгээс дээш газруудыг сонгож болно. За хэдүүлээ дэнэрийг сонгоод үзгөө. Ингээд амархан сонгогдчихно гэсэн. Гэтэ дэнэр сонгох шаардлагагүй л ахаад дараал байхгүй болчихно гэсэн үг. Ийм байдлаар та өөрийнхөө байгаа газрынхаа мэдээллийг цаг тутамд авч болох нь. За дараагийнх нь болохоор saved stories. За та ямар нэгэн мэдээлэл уншиж байгаа тэрийг хадгалсан бол хадгалсан зүйлүүд маань энд гарч ирэх нь. Дараагийнх нь болохоор reading history. Ерөнхийдөө таны суулгацаас хамаарат сүүлийн 48 цагийг энэ дээр бол ингээ гаргаж ирнэ. За дараагийн нь information cards те. Энэ дээр танд 4 сонголт гарч ирж байна. Эхнийх нь цаг агаар, дараагийнх нь спорт, санхүү болон онлайн шопинг те. Миний хувьд бол цаг агаарыг бол байнга тавьдаг. Хэрвээ та спортын улааногоо фэн гэдэг те. Тэгээд багийнхаа талаар мэдээллийг авахыг хүсэх юм бол энийг нэгээд. За санхүүгийн тал дээр та stock market юу болж ийн яаж нэгэн гэдгийг сурагч юм тавьмаар байвал энийг дараад энийг нэхэд л тань дээр гараад ирнэ. За дараагийнх нь бол онлайн шопинг. Энийг нээсэн үед танд хямдрал хаана ямар зүйл болж ийн гэдгийг байн гаргаж ирнэ. Миний хувьд бол шопинг хийх, ер нь онлайн шопинг хийх төдийлөн их дургу болохоор нэг унтраадаг. Янз бүрийн миний анхаарлыг сэрнүүлэх зүйл айлуулах бага ахыг хичээлэгдэг. Тийм болохоор шопинг маань талаараа ингээд унтраастай. Энэ нэр асаачих юм бол сүүлийн үеийн тренд болж байгаа хувтас сейл гэдэг маш олон юмнууд гарч ирдэг. Хэрвээ fashion industry-д байгаа хүмүүс бол нийцсэн байхад бол маш их олон янзын сүүлийн үеийн мэдээлэлүүд бол гарч ирэх боломжтой. За сүүлийн маань хэсэг болохоор hidden publishers гэдэг. Хэрвээ та ямар нэгэн мэдээллийг хэтэрхийг хараад байгаа бол эсвэл тэрийг нэг унших сонирхолгүй байгаа бол hidden хийж болно. Цааш нь ингээ хадгалчих болно. Хадгал маань гэдэг нь save хийх бол хадгалаа. Hidden болохоор энэ таны харагдуулахгүй болчихно гэсэн үг л дээ. Одоо жишээлбэл бид нэр сүүлийн үед айгүй ковидын талаар
мэдээлэлд гарч байгаа. Эсвэл айгүйх тийм негатив те жоохон сөрөг юм мэдээлэлд байх юм бол тэрийг хэд хийчих юм бол энд орж ирнэ гэсэн үг. За ийм сонголтууд танд байгаа юм байна. Та сонголт хийснийхаа дараад нь My Feed гэдэг оронгод таны тохируулсан тохируулгаар тааруулан таны мэдээллүүд илгэсэн дээр танд гарч ирнэ. Гэх мэтчлэн. За хэдүүлээ зүгээр нэг ньюс сонгоч тий. Өнөөдрийн хамгийн хайлайт байгаа ньюсийг ингээд сонгоч. Сонгоод та бүхэн хэрвээ immersive reader хэрхэн яаж Microsoft Edge дээр ашигладаг вэ талаар та бүхэн одоо энэ айгуух болон зар сурталчилгаа зураг те таны анхаарлыг сонирхох зүйлүүд их байгаа. Тэрний талаар хэрхэн яаж сурах вэ гэд видеог хүсчээвэл дээр линк дээр дараад дэлгэрэнгүй мэдээллийг аваарай. Энэ хэсгээр би ингээд өнгөрөөе. Та бүхэнд эхний бичлэгтэр би хэлсэн өөрийнхөө мэдээллийг одоо Outlook-аар sign in хийчээрэй гэд тэр маань ямар даваа талтай байдаг вэ гэхлээр та өөрийн зүйлийг одоо ингээ хайгаад өөрийн линк орохыг хүсдэг танд веб браузерод ээж болно те. Веб браузероос линкүү те. За жишээлбэл хэдүүлээ Google CMN руу ороод үзье. За Google CMN руу ороод та үүнийг өөрийнхөө favorite би энэ зүйлийг байнга одоо орж явах дуртай гэд Google CMN яг ороход нөгөө маш амархан болохоор хүмүүс санах багтал. Гэтэ зарим одоо та бүхний мэдээр зарим вебсайтуудын нэрийг ингээд сандаггүй те. Тэгэхээр та энэ баруун гар талд байгаа одыг ингээд дараад тэгээд одоо би энэ чинь ингээд folder үүсгэсэн байгаа. Гэтэ та favorite bar гэдэг хамгийн одоо орох байнга ордог дуртай other гэх мэтчлээ эсвэл choose another folder гэдэг та өөр folder нэмж болно. Folder нээгээд энэ дээрээ жишээлбэл та шинийг нэмвэл new folder гэж дараад нэмж болно. Яг одоогийн байдлаар би Монгол мэдээлэл гэдээ хадгалсан байгаа болохоор тэрэн дээр save хийчихье. За ингээд save хийчингүүд дараа би энэ руугаа шууд маш амархан орчиж болно гэсэн үг. За хажуу талынх нь энд нэмэгт цэгтээ collection гэдээ байгаа. Хэдүүлээ collection дээрээ дараа. Миний маш сонирхдаг нэг хэсэг хүмүүс маш их хэрэгцээтэй байж магадгүй. За хэрвээ та collection өмнө хийж байгааг бол хэдүүлээ хам start new collection гэдэг эхлэе. За энэ дээр мэдээж хэрэг нэр өгнө. За хэдүүлээ энэ дээр Монгол мэдээлэл гэж тий. За ингээ хадгалчих. За тэгэнгүүт одоо энэ дээр яаж пэйж нэмэх вэ гэхээр энэ зүгээр нэмэх add current page гэдгийг дараад тэгэнгүүт таны одоо яг браузер дээр хаацсан байгаа те вебсайт шууд хадгалагдана гэсэн. За хэрвээ бид нар яг энэ specific те яг нэг мэдээллийг уншъя. За энийг зүгээр маш random сонгочих. Мэдээлэл дээр. За энэ мэдээллийг би дараа санамаар байна гэх юм бол та энэ дээр ахаад add current page гэд. Гэхдээ энэ зураг нь адилхан боловч энэ арай өөр гарч ирнэ гэсэн. За энэ дээр хэрэг жишээлбэл би буцаагаад дарах юм бол үндсэн home page нь гарч ин тээ. Харин энийг дарах юм бол яг миний нөгөө сонгосон мэдээлэл гарч ирж байгаа маш даваа талтай. За энэ дээр та янз бүрээр ашиглаж болно. За энэ дундаа та мэдээлэлээ хийчихэд энэ чинээ та ноттэй янз бүрийн бичгээд үлдээхийг хүсвэл одоо энэ мэдээллийг уншаад төрсэн сэтгэл эсвэл таны хайж байгаа хайлтан дээр те энэ зүйл одоо ийм сонирхолтой санагдлаа дараа би энэ дээр энийг ингээд саний шүү гэх юм бол та бичиж болно. Одоо энэ дээр жишээлбэл хүүхэд ч гэдэг юм уу те одоо хүүхдийн талаар мэдээлэлийг тэрэн дээрээ өөртөө эсвэл та гадаад сайтаас орчуулга хийж байгаа бол энийгээ бас өөртөө сануулж болно. Энэ маш олон зүйлээр яаж ч та хэрэгжилж болно. Тэгээ энийхээ жишээлбэл та одоо том хайр ойлгож болно. Мэдээж нэг итгэжүүлэх хэрэгтэй. Упс. За ингээд
энийхээ өнгийг бас та өөрчилж болно. Энэ 5 өнг дундаас 5 өнгөө сонгож болно. Миний хувьд ерөөхдөө бол дандаа л иймэрхүү өнгийг сонгож байдаг, илүү миний нүдэнд харахад амар байдаг. Гэх мэтчлэн та ингээл зүгээр чагтыг дараал үлдчихнэ. Ахаа та энэ дунд шал өөр мэдээллүүд за энэ чи нэгэнт л Монголын мэдээлэл гэж байгаа болохоор энэ дээр явчих. Эсвэл хэдүүлээ хамтдаа өөр Icon Цэгийн рүү орой. Icon Цэгийн бас миний нэг favorite байдаг. За Icon Цэгийн дээр ингээд за би үнэхээр энэ болохоор шууд өөрөө демо хийж байгаа, лайв демо хийчихэж байгаа болохоор хамаа намаагүй мэдээлэлүүдийг сонгож байгаа гэдэг та бүхэнд давхар хэлмээр байна. Зориулттай эдрийг суулгаагүй. За тэнгууд энэ мэдээллийг шууд current page гэх тэнгууд ороод ирнэ. Маш амар байдаг. Хэрвээ та онлайнаар шопинг хийж байгаа бол эсвэл та онлайнаар оюутан залуучууд яг нэг хичээлээ тохируулаад тэрийгэ бичиж байгаа бол тэрэндээ зориулаад энийг нэмээд коллекшн үүсгэж чинь гэсэн. Энэ бол хичнээн ч байж болно. За та одоо жишээлбэл за би энэ Google Цэгийн дээр болчлоо гэж үзэх юм бол баруунгаар талын одоо энэ дээр дарангууд шууд homepage маань гараад ирж байгаа. Энэ маргааш ч адилхан яг энэ маань л гарч ирнэ. Хэрвээ та энийгээ за би ашиглаж боллоо. Эсвэл би хүнтэй share хиймээр байна. Эсвэл би яг энэ вебсайтын мэдээллийг копидоод авмаар байна гэх юм бол танд сонголт бий. Баруунгаар талын дөрвөлжин цагаан дээр дараад энэ дээр танд эхлээд copy гэдэг танд байна. Дараачих нь болохоор хүмүүстэй хуваалцах те. За хүмүүстэй хуваалцах дээр жишээлбэл маш сонирхолтой юмуд гарч ирнэ. Та энэ мэдээллийг шууд Excel рүү оруулж болно. OneNote руу оруулж болно, Word руу оруулж болно. Заавал энийг одоо жишээлбэл citation гэд хүмүүс хийдэг штэ те. Оюутнууд хэлэн одоо мэдж байгаах ингээд одоо хичээлийнхаа дагуу юм судалж байгаа доор нь айлнаас хаанаас ямар мэдээлэл авсан гэд заримдаа нөгөө нэг хэсгийг копичаад мартчихдаг үйлдэл бол байдаг. Миний хувьд бол асар их олоодаа тэр тохиолдож байсан. Тэгэх юм бол та шууд энэ мэдээллийг Word руугаа тавьснараа ерөөсөө мартахгүй. Collection дээрээ хэрвээ та байлгах юм бол бас мартахгүй буцаад ороод Microsoft Edge руугаа ороод та аккаунтаараа sign in хийгээл таны бүх мэдээлэл тэнцэнэ хадгалагдсан байгаа. Эсвэл open all гэд нээж болно. Эсвэл copy all гэд information өөр энэ гурван шал өөр платформ дээр аваачиж та копидмөр байгаа copy all-ыг сонгоод хийж болно. Одоо би энэ дуусчлаа. Одоо энийг би устгая гэх юм бол энэ хажуу талын хогийн савыг дараад ингээд устгагдчихна. Маш хүмүүст хэрэгцээтэй байдаг. За мөн та энэ дэр хэсгээр нь та байж болно. Энэ зөвхөн Монгол мэдээлэл гэд сонгочлаа те. Энэ дээр та ахаад өөр коллекшн эхлүүлж болно. Ахаа шал өөрийг эхлүүлж болно. Гэх мэтчлээ. Тэгэхээр энэ ингээд new collection гэдэг энэ дэр гараад ирнэ. Та энэ чи хичнээнийгч та хүсвэл болгоод энэ чинь та өөрийнхөө сонирхлоор машины талаар ч юм уу эсвэл залуучууд маань оюутан залуучууд маань хайж байгаа хичээлээр матч гэдэг юм уу те англи хэлч гэдэг юм уу сонгоод яг тэрнгээр өөрийнхөө хүссэн мэдээллүүдийг хооронд нь хадгалж болох нэ. Хэрвээ та тэр жигтэн устгахыг хүсвэл мэдээжийг баруун гар талын цагаан дөрвөлжин дээр дараад хогийн цав дээр дараад хэрвээ та санамсаргүй устгацсан бол зөвхөн л дээдлийн сануулга дээр undo гэд хийхээр буцаах гараад ирнэ. Гэх мэтчлэн та ийм байдлаар collection хийж болох нэ. Collection маань муу адилхан та өөрийнхөө аккаунтыг Outlook-ыг оруулсан байгаа үед бол альч компьютер дээр очиод та Microsoft Edge-ийг нээгээд хийхэд таны мэдээлэлд гарч ирнэ. Заавал flash drive дээр юм хадгалаад авах шаардлагагүй гэсэн үг. За энэ дээр энэ settings маань тусдаа би дараа нэг та бүхэнд бичлэг хийж байгаа ядлаар энэ маань маш олон функцтэй функц болгоны тайлбарлыг гэвэл маш урт болно. За та бүхэн хэрвээ анзаарсан бол миний дэлгэсний доод талд би 2 Microsoft Edge Windows тусдаа аккаунт байгаа. Нэг нь ажлынх, нэг нь хувийнх.
Яаж та тийм мэддэг вэ? Та өөрийнхөө одоо personal гэдэг дээр ороод add profile гэд хичнэнийг ч нэмж болно. Хэрвээ та 2 өөр ажил хийдэг, тэгээ бас хувийн аккаунттай байгаа бол эсвэл хувийн 2 аккаунт юм уу 3 аккаунттай байгаа бол та энэ дундаас сонгоод шууд add profile гингүүд танд тусдаа юунууд гараад ирнэ. Доор ингээд taskbar хэрэг та хүсвэл taskbar энэ чинь пинлээд гаргаж ирж болно гэсэн. Байвал яг ажлынхаа амиг хувийнхаа амиг хувихтар байх дуртай болохоор тусд нь ингээд бас яг адилхан таны ажил дээр хадгалсан favorite болоо collection чи яг таны л тэрэн дээр гарч ирнэ. Тэгэхээр маш амар өөрөөртөө та тохируулаад бас confuse хийхгүй те хооронд амар олон favorite хийсэн зүйлүүдээс та жишээлбэл төөрөлтгөө тийм байна. За та ингэж ер нь бол энэ бол анхан шатны хэрхэн яаж Microsoft хийж ашиглах вэ? Тайлбар байлаа. Та бүхэндээ дараагийн бичлэгээрээ privacy-гийн талаар ярих болно. Тэгээд өнөөдрийн маань демод хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Асуух асуулт байвал чөлөөтэй доор коммент дээр бичээрэй. Бас юу сурмаар байгаа, ямар тег бүтээгдэхүүн болон софтвер дээр ашиглаж сурмаар байгаа талаараа бас та бүх үлдээгээрэй. Тэгвэл надад бас гоё контентын санаа оноо орж ирэх бах. Тэгээ өнөөдрийн ингээд миний демо дуслаа. Баярлалаа та бүхэнд.